Guys, та нар ер нь ингэж бодохгүй байна уу? Одоо үед бол хаа сайгүй л аним кино тайлбарууд бол энд эндгүй л болсон байна. Та нар одоо нэг нь л хэвийн нэг улиг болсон аним кино тайлбар үзэж байхаас одоо залхаж байгаа байх. Би ч гэсэн яг үнэндээ аним тайлбарлаа сууж байхаас хөөрхөн залхаад болдоггүй. Тэгээ яг хүн бүр нэг аймар гоё шинэ содон зүйл хий гэж бодож бодож байгаад нэг тоглоом тайлбарлая гэж бодлоо л доо. Яг л нэг тийм кино шиг зохиолуудтай аймар гоё гоё тоглоомууд байдаг та. Өчнөөн л тоглоом байна. Тоглож ингээ та нартаа тайлбарлаад яг л аним тайлбарлаж байгаа юм шиг хийчих юм бол та нарт аймар гоё контент болж чадах байх гэж найдсан. Яг юм нэг сул тал нь тоглоомыг тоглож үзээгүй хүмүүст нь дэндүү spoil доод хийж магадгүй. Гэхдээ яг та нар бас spoil дуулмааргүй байвал үзэхгүй байх гэсэн сонголт бол та нарын гарт байгаа. За тэгээд нэг олон юм яриад шууд бичлэгээ эхэлье. Өнөөдрийн бичлэгийн спонсороор Melbet байгаа. Та дуртай спортынхоо багууд дээр хөл бөмбөг, Dota, Mobile Legends гэх мэт юмнууд дээр тооцоогоо тавиад тоглож болно. Хамгийн гол нь санхүүгийн эрсдэлээ тооцоолоод хариуцлагатай ашиглана гэдэгт найдаж байна. 21-ээс дээш нас. За алийг сонгох юм? За ман чинь нэрээ ухаантайгаар Vincent л ааш. Харж байгаачлан энэхүү тоглоом нь хоёр гүнээр тоглодог тоглоом байгаа. Би тэгээд төгсөө найзыгаа дуудаад хоёулаа тоглосон байдیں۔ Хамгийн эхлээд бид нарт дүрээ сонгох асуудал тулгарсан л даа. Vincent гэдэг энэхүү хүн болохоор боловсролтой банкнд ажилладаг хүн хэдий ч даанч нэг амар аргаар мөнгө олох гэсэн асуудлаас болоод шоронд орчихсон юм байна. Харин энэхүү Лео гэдэг хүн болохоор угаасаа л нэг багасаа нэг жаахан үнчин зэлмэн асрамжийн газар өссөн боловч хулгайч буруу гарын л хүн юм байна л даа. Яаж яваад энэ хоёр тэгээд найзуудч болчихсон юм. Тэгээ би ухаантай төгсөж ах эвгүй байрын гар болохоор яг нэг дүрээ сольж үзээд би Лео болоод төгсөө Винсент болсон байт юм аа. За Тэгээ тий. За тэгээ тэгээ. За эхлэлээр үзэгчтэй. Ваа! Ийнхүү кино маань манай төгсөө найз буюу Винсент маань автобусаар шоронд хүргэгдэж ирж байгаагаар эхэлдэг. Ой, төгсөө. Ой. Төгсөө, чи намайг харж гин үү? Хаана? Яг одоо яг дээш хар. Тэр юм уу? Move it, maggots. Get inside. За ингээд хоёулаа уулзах нь биш дээ андаа. Би чамайг алнаа. Аа, тэгэх юм ааш. Яг одоо өрөөндөө ороод өөрийгөө бэлтжээ. Шинэ ком. Guys, шинэ мах ирсэн шүү. Одоо шинэ махаа янзлахад бэлдээрэй. Hey. Юугаачлан би буюу Лео маань энэ шоронд анхнаасаа 6 сарын турш байсан юм байлээ. Тэгээд мань хүн өөрийнхөө өрөө лүүгээ орох гээд явж исэн чинь нэг аймар сахалтай халзан гар гарч ирснээ манай хүн рүү шууд дайраад эхэлдэг. Азаар хажууд нэг цагдаа байж тараад тэр хоёрыг салгадаг. Манай хүн тэгэл fuck you гэж хэлчихэд өөрийнхөө өрөө лүүгээ явах гээд байж исэн чинь Vincent тэнд хувцаа тайлчихсан шүршүрт ороо байж идэг шүү. Аа та тэгээд энэ хэсгийг нь ямар оруулалтай нэш. Шүршүрт орсныхан дараа шинкоудад хандаж шоронгийн дарга миний шоронд тавтай морил хэмээн мэндчилгээ дэвшүүлж байдаг. Нэг random guy аймар тэнэг асуулт асууж байгаа шоронгийн даргад элэгдүүлээд амждаг. За ах нь одоо чам дээр очин заяа. Йоо гэж чи юм шиг байна даа бараг. Чи шоронд ороод гэж. What the hell is that? Тэгсэн азаар ч гэх юм уу тохиолдлоор ч гэх юм уу Винсент яг миний хажуу талын өрөөнд ороод ирдэг. Маргааш нь тэгээ бид нар тус тусдаа тэгээд энэ тэрүүгээр яваад холхиод те түрнэх энэ тэр байвал сунааж мунаачаал явсан шигээ явж исэн чи харин нөгөө нэг халзан гарч нь хэдэн залуу дагуулсан намайг бүр пойлоод эхэлдэг. Бүр намайг ална гэд хэдий шүү. Харви гэдэг нөхөр энэ халзан дуракийг намайг алуулахаар хөлсний мөнгө өгчихсэн юм байна л да. Тэгсэн манай Винсентийг хүчээр зодолдуулах гээд нөгөөдүүл нь түлхээд оруулаад ирдэг. Come on, motherfucker. Come on, motherfucker. Хүү янда. Оо. Оо. За ман чин зодуулах үед хийх юм. Үу чи чи амар зодолддог байсан юм шүү. Маш амар юм. Үу би Чи зодуулаад ах юм. Цаашдаа. Эй, эй, эй. Эй. Oh. Эй. Зүүнийг баахан цуг хүмүүстэй таарад зодч гэж юм. Чи чигтээ бас амар зоддог юм шүү дээ. Устдаад дахиад зохиод баруун баруун. Ман чин тэнд зодуулаад байна уу? Зодолдоод байна уу? Чи тэг зодуулаад шиг байна таас. Эй. Эй. Маа. Оо алгадааш. Ямар амар алгадчих. За жичээ зад гар. Йоо тэгэж зодчих юм. Йоо гаргасан. Дахиад гаргаад байгаа зогсоо. Маа. Эй. Йоо. Винсент бид хоёр яг хөө тэгээ тэр хавьд байсан бүх хулигануудыг нь зодоо ичдэг. Удалгүй хуйгуу дээрээ зодооныг тараадаг. Мань Лео тэгээ яг Винсент жаахан муухай хандаад байгаа маа. Надтай битгий орооцолдох гээд байгаарай гээд их хатуухан сануулчаад яваад өгдөг.. Дараа нь тэгэхэд хоолны цаг нь болоод бүх хоригдлуудаа хоолоо идэх гээд явж байдаг. Винсентийг хоолоо авсны дараа Лео орж ирж хоолоо идэх гэсэн чинь урд нь нэг хоёр балаан юм тээглэжээ зогсоод болдоггүй. Тэр нь манай Лео жаахан эвгүй гар юм болохоор зүгээр шууд элэгдэж хаянгуутаа "Чи намайг өдөөд байгаарай заа юу" гэж хэлчхээд цаашаа очиод хоолоо авах гээд байж байсан чинь нөгөө нэг халзан гар чинь дахиад дайраад ирдэг. Бүр дайрж ирэхдээ бүр энэ удаа бүр хутгатай биш үү. Одоо л яг манай Леог ална гэсэн шиг л бүр дайраад идэх шүү. Хөлөн дээр. Яа. Оо, чамайг зодод. Йоо ёо. За нэгээс нэг үзэхгүй юм да. Хөөе, андаа энийг юм чи хутгүй ирсэн биш үү? Йоо. Йоо, толгой нь хугар хагарсан баха уу. Тэгээ энгийн хүн бол саяныхт бол үхэн дээ. Бараг бай. Ямар юм? Оо. Йоо. Here, take this. За болооч дээ, хутга шидэж барьж аваана. Аа, бариад авч. За баларсаа буцаараа буцаараа. Ухрах юм байна, ухрах юм байна чи. Come closer. Let me carve you. Энийг Юм шидээд байна уу? Хэдий юм шидэх юм. Йоо, андаа намайг бүр зоох гээд байна. Намайг бүр Хүү, андаа чамайг бүр аймар польж. Йоо ёо, би үглээ. Хүү, андаа дүрлээ. Hey, grab him. Йоо, за ашгүй хоёргууд орж ирсэн. Йоо, тийм ээ хоёргууд. Чи хоёрыг зодод. What you want? Who wants to die first? You. Энэ ямар шизофрен юм шүү. Йоо, за. Үу үу за. Take this. This. Damn it. Оо, за энэ бол нэг цайдаа алцдаг шүү дээ. Наа чи андаа цаазаар авсан байх уу? Эцэст нь нэг юм манай Леог алах гээд байгаа энэ балаа халзан гараас ийнхүү салж чадж байгаа юм. Одоо цагдааг ингээд алчихаар ч одоо яах вэ тийм энгийн шоронд биш өөр тийшээ л явж таараа. Винсент Лео хоёр тэгээд чи яах вэ, тэгээд хэвтэрт ортлоо зодуулаад эмнэлгийн тусламж аваад шоронгийн эмнэлэг дотор хэвтэж байдаг. Энэ явдлын дараа тэгээд Лео Винсентэд талархаж надад тусласанд баярлалаа хэмээн тэр хоёр сайдаж эхэлдэг. Мань Лео тэгээд шоронгоос оргоё гэж бодсон уу яасан уу Винсентийг ашиглаж байгаад арын өрөөнд нь байсан нэг цүүц байсан. Тэр цүүцийг нь хулгайлаад авчихдаг. Тэгээд эмнэлгээс гараа явж байсан чинь үүдэн дээр нь нэг цагдаа бүтэн биеийн нэгжлэг хийгээд тэр нь ямар сайндаа Лео маань цонхоор нөгөө цүүцээ тавих гэж байгаад унагаачихдаг. Маргааш нь тэгээд Винсент Лео дээр ирснээ. За шоронгоос яаж зугтаах гэж байгаа юм гэж асуудیں۔ Нөгөө Лео нь гайхаад чи яг юу яриад байгаа юм, би юу яриад байгааг чи ойлгохгүй байна гэдээ явах гэсэн чинь Винсент би Харви гэдэг нөхрийг мэднэ гэж хэлдэг. Нөгөө нэг Харви гэдэг нэрийг Лео маань сонсоод уур нь хүрээд Харви гэж яаж мэдтiin, чи Харвитай ямар холбоотой юм, чи хэн гэж. Анхнаасаа Лео Винсент хоёр хоёулаа Харви гэдэг хүнтэй ямар нэгэн байдлаар холбоотой байдаг. Хоёуланд нь Харви ямар нэгэн байдлаар муу зүйл хийсэн байдаг. Тэгээд Харвигаас л болж энэ хоёр шоронд байгаа юм байна. Винсент тэгээ чамтай чамгүй би угаасаа Харвигийн араас явах болно. Чи ч гэсэн Харвигийн араас явж байгаа үстэй. Хоёулаа ер нь зорилго нэгтэй юм чинь хамтарч ажиллавал яасан гээд санал тавьдаг. Лео тэгээд Винсенттэй хамтарч ажиллах уу гэж шөнөжингөө бодож байгаад хамтарч ажиллахыг зөвшөөрдөг. Мань хоёрын төлөвлөгөө бол юу ч гэсэн хамгийн түрүүнд энэ шоронгоос яаралтайгаар ямар нэгэн байдлаар зугтаах ёстой. Тэгэхийн тулд нөгөө хулгайлсан цүүцээрээ өрөөнийхөө нойлыг ингээд цүүцдэж онгойлгоод цаашаагаа нь явах юм шиг байгаа юм. Тэр хулгайлсан цүүцээ буцааж аваад Фред гэдэг энэ хар хүнээр дамжуулан өрөөндөө нэвтрүүлэх юм шиг байгаа юм. Мань Лео Фред дээр очиод нэг гахуулны хэдэн төгрөг өгчөнгүүтээ тэнд шалны модоор шал угааж байгаад тэр модоо хугалангуутаа цагдаагийн нүдийг өөр тийшээ харсан хооронд нь цүүцээ эргүүлээд авчихдаг. Тэгээ нөгөө цүүцээ Фредэд өгчдөг. Оройхон Фред цагдаатай ном тарааж өгч явж байхдаа номонд нөгөө цүүцээ нууцаар хийнгүүтээ Леод өгчдөг. За яах юм? Энийг онгойлгох юм биш үү дандаа. Андаа. Чи наадахаар хүн харах байхаа. Цагдаа хараад, цагдаа хараад. Байна ирсэн шүү. За на цагдаагаа харж. Excuse me. Өнгөр ярьцсан би. Өнгөрөхөөр нь хэлээрэй. За над руу орчих чинь тий. Аа. What are you doing up this late? Stop busting my balls, man. I'm not doing anything. Дахиад ирсэн. Оо, ирчин. За яа. Оо чи одоо 0 мөн үү гэж. Үу ээ буцаад явлаа. Явсан. Харж байна, харж байна. Is tomorrow a visiting day? Яа, манайх нь эрхий хуруу устай ажиллаж байна. Эрхий хуруу нэр 7. Аа. Муда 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 на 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 на. Удахгүй дууслаа. За маж болцсон. All right, I'm done. Hey, Одоо наач нэг цагтаа ирнэ. Одоо битгий байж байгаа өгөхгүй байж байгаа. Чамд гинэ. Чамд янда мэж цүүцээ өгөх юм. Тийм байна, тийм байна. Яаж өгөх юм? Аа, энэгээр өгч юм. За. Арай. За, одоо мань чинь харж зөө. Анда эрхий хуруугаа ажиллуулдаг. Би ийм удаан юм уу? Би ийм хурдан юм уу? Гэхдээ яг та чиний нөгөө 0 нь илүү сул байсан байхгүй гэж. Hey, Leo. Yeah. Арай гэж цүүцээрээ тэр нойлоо цүүцэтэж онгойлгонгуутаа бүр шөнө дундаа гэрэл унтрахаар нь мань хоёр тэр нүхээрээ гардаг. Тэгээд л тэр сэнс минсийг зогсоож байгаа цаашаа ороод хаалгыг онгойлгоод харсан чинь доошогоо гүнзгий байж таардаг۔ Яалтчгүй доошоо буухад нэг шат юм уу олсны юм хэрэг болоод болдоггүй. Тэгэхээр нь тэр хоёр маргааш хувцас даавууны хэсэгт ажиллаж байгаад баахан даавуу цуглуулад амждаг. Хоёулаа ингээд яах юм бэ те? Даавуу оруулах юм. Ойлгомжтой. Авцсан уу наадхаа? Орохоо ийшээ ороод ир. За одоох. Damn, it smells like shit in here. Shh. Keep your voice down. Sure. Анда мэн чинь харж шít. Really bad. Анда мэн дээр даавуу. Shut up. Наад болоосаа даавуу ич. Аа, shit, here okay. О болцсон Cover гинэ. yourself. О ийгээ дараад идэв. Э хүүрээ барьчих үү тий. Okay, see what we have here. All right, looks good. Аа, yes. Хүй. Get out of the way. Хүй чамайг оруулсангүй шин. Okay. За тэг. Hey, you think it's okay, what he just said? What'd he say? He said something about your mother, and let me tell you, it wasn't pretty. Hey, asshole. Оо за за. You talking shit about my mom? I don't give a shit about The your fuck you say to me? fucking mom. Come on. Йоо. Come on, get him up. Come on. Stop! Enough! Get out of the way! За аав дүү. Дүүгүүд. Аав дүү дүүгээрээ. Өгөөч. Өгөөч. Гараа тосооч. Аа тэгсэн. Гурван даавуу болоо юм уу тий за. Хоёулаа заавал ингэж явдаг тий. Оройн тэгээд мань хоёр даавуутай болоод тэрүүгээр олс хийгээд түүгээрээ доошоо буудаг. Доошоо буугаад тэгээд нэг муу усны хоолоогоор энэ тэрүүгээр жаахан эргэлдэж явж байгаад нэг дээшээ гардаг юм руу таарчдیں۔ Нөгөөдөх нь ядаж байхад авирдаг юм байхгүй. Одоо яана гэж хэлсэн чинь манай Винсент Леотой нуруу нуруугаа харуулж байгаад нөгөө нэг энэ ч одоо юу гэдэг билээ вэ? Back climb гэдэг билээ юу билээ вэ? Ямар ч байсан нэг нуруу нуруугаа харуулж байгаа нь мань хоёр дээшээгээ авирчдаг шүү. Би дарагдсангүй. Байж одоо байж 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 байж. Зэрэг дараа. Аа за нэг явчих. За 1 2-ын 3. За одоо шууд ингэж яв дарч за. За тэгээ тэгээ. Одоо Оо за. Одоо одоо би үхлээ би үхлээ байж. За 1 2 одоо шүү. Арай гэж дээшээ гараад ирсэн чинь нөгөө дээд талынх нь таг нь ингээд бүр болтоор ингээд түгжигдсэн байдیں۔ Заавал түлхүүр авчирч тэр түлхүүрийг нь тайлах юм шиг байна. Тэгээ яг нөгөө чинь тэгэл яах ч арга байхгүй буцаад л доошоо бууж байгаа. Маргааш нь тэгээд мань хоёр мужааны хэлтэс дээр ажиллаж байгаад тэнд байсан нэг залуугийн ашиглаж исэн түлхүүрийг нь хулгайлчдаг. Ядаж байхад дандаа нэг үүдэн дээр нэг цагдаагийн нэгжлэгүүд байгаад байсан болохоор мань хоёр наан нь байсан нэг онгорхой нүх сүвээр ингээд хоорондоо тэр түлхүүрийг дамжуулан баригдахгүйгээр явж исэн чинь гай болж заавал өнөөдөр бүх өрөөндөө нэгжлэг хийж таарж идэв. Тэгэхээр мань хоёр явах тэ нөгөө нэг дамжуулдаг аргаараа дамжуулж байгаа л тэгэл түлхүүрээ нойлны ард нууцдаг. Түүний дараа Мань Лео дээр нөгөө эхнэр нь эргэлтээр ирсэн байдаг. Эхнэр нь ирэнгүүтээ тэр хоёр зүгээр шууд үнсэлцээд авч байгаа юм чинь. <laughs> Лео шоронгоос орох гэж байгаа гэдгээ эхнэртээ хэлсэн чинь эхнэр нь зүгээр шууд дэмжиж байдаг. Мань хоёр чинь Алекс гээд 10 настай бүр хүүхэдтэй байсан юм байна. Тэр хүүхэд нь аавыгаа шоронд биш харин Италид авга ахтайгаа ажил хийгээ явж байгаа гэж одоогоор ойлгоцсон байгаа юм байна лээ. Чи хурдхан шиг Алексийг чамайг шоронд байгаа гэдгийг мэдэхээс өмнө гэртээ ирэх хэрэгтэй байна. Үгүй бол хүүхэд чинь чамдаа дургүй болчихож мэднэ шүү гэж хэлдэг. За яг манай Леогийн гэр бүл нь ч нэг иймэрхүү байд юм байж. Тэгсэн манай Винсент дээр бүр ерөөсөө ар гэрээс нь хүн ирдэггүй. Уг нь нэг жирэмсэн эхнэртэй байна л даа. Зар залгаад асуусан чинь эхнэр нь өөртөө нь уулзмааргүй байна. Яагаад гэвэл би хүүхдээ төрөх үед нь шоронд орсон гэдэг аавтай байлгамааргүй байна. Нэг шоронд орсон нөхөртэй баймааргүй байна гэсэн ухааны юм яриад утсаа тасалждаг. Тэр өрөөнд тэгээд манай хоёр түлхүүрээ авчираад нөгөө тагаа онгойлгож чаддаг. Тэгээд дээшээ гараад явж байхдаа нэг хэдэн цагдаа нартай муур хулгана болж баахан л тоглож явлаа. Эцэст нь тэгээд нэг юм гэрэл цамхаг дээр гарангуутаа ханны нөгөө талд нь гарч чаддаг. Зүүгдчих юм байна уу наад дотор нь? Оёнт юм байна. Оо наач нэ. Энүүгээр болох юм тий. За. Oh, shit. I hope I can do that too. За одоо араас хүрээд ир. Энэ ямар сонирхолтой. Одоо гялс араас хүрээд ир. Яаж? Аа за. Бээсээ дээр. Яхүү. Окей. Оо чи ийм азгүй штэ андаа. Яа, we are Captain America. Йоо. Андаа. Андаа авраарай. Хүү. Йоо, нөгөө хамгаалагч нь ямар долиг юм бэ олохгүй юм. Авираач. Юм уу? Авираач. Хамгаалагч нь ямар долиг юм бэ? Зогсож байгаа бай болохгүй шүү дээ. Йоо, тэгэж унадаг юм. Йоо. They're shooting at us! Гүүгээрээ гүүгээрээ андаа. Пүү, ингээд эцэст нь манай Лео Винсент хоёр маань шоронгоос оргож чадлаа. Бүр хэдэн өдөр болвоо тий. Тэгээ шоронгоос гарч гүйгээ тэгээ болчдөг юм биш юм. Тэгээд шорон нөгөө түгшүүр зарлачихсан болохоор тэр хавьд нь энэ тэндгүй цагдаа байсан. Тэгээд л Винсент Лео хоёр маань тэр хавьд байсан баахан л эргүүлийн цагдаа нартай дахиад л муур хулгамалж тоглосон. Шоронгоос гардаг гүүрэн дээр ирсэн чинь тэр гүүрэн дээр нь баахан цагдаагийн машинууд хаагаа зогсож. Мань Винсент гүүрэн доогуур чимээгүйгээр явчихъя гэсэн чинь Лео болохоор машинд суугаад зүгээр шууд давхиад явчихъя гэж хэлдэг. Тэгээ яг төгсөө бид хоёр бодож байгаад хамгийн амархан бөгөөд хурдан төлөвлөгөө буюу Леогийн машин унаад явах төлөвлөгөөг нь хэрэгжүүлэхээр болдог. Тэгээ шууд машинаа унаад дайраа гарчихъя гэсэн чинь гай хож нэг автобус зам хөндлөн хаагаа зогсчихсон байдаг юм. Лео тэгээ буруу тийшээ өрүүлээд дарахдаа жалга руу тэр чигтээ онхолдоод явчихдаг. Оо, хоёулаа зүгээр юу ч болоогүй онхолдчихлоо шүү дээ. Хамгийн муу тоглогч. Андаа гүүгээрээ гүүгээрээ нохой явчихсан шүү, нохой явчихсан шүү. Run, run, run! Андаа нохой. Fucking dogs! Are you Нохой л serious? биш шүү. Fucking dogs! Би нохой үзье яа. За болооч би очиж ш нохой назар. Чи ихтэй андаа манай зүгээр хаяа явчих юм. Муухай. Барь барин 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 барь барьнаа. Барь штэ. Йоо ёо, бас ингэдийн гинэ. Андаа хүүрээ нэгэ дараач. Ой. Хүй. За энэ удаа барихгүй болохоор юм. Одоо барьнаа. Одоо барь штэ байна. Яаж Ядж байгаа бас slow motion шаачих. Йоо, тийм. Яа, хөл мөл өвдөн ш. Хоёулаа зүгээр NPC шиг гүйж байдаг тий тийм. Ай, NPC юм ааш. За шоронгоос амжилттай оргосон нь. Нөгөө талд энэ үеэр нөгөө Харви гэдэг залуу чинь хоёр араб хүнтэй аймар үнэтэй алмазан хар сувдаа зарах гээд байж идэв. Харвигийн туслах нь ирээд нөгөө Лео Винсент хоёр шоронгоос оргосон гэдгийг хэлдэг. Харви уурлаад юу яриад байгаа юм бэ? Яагаар тийм боломжтой байдیں۔ Шоронгоос оргоод байхдаа яад юм бэ? Чи өө яаж хийж байгаа наа хоёрынхаа байгаа байршлыг нь олонгуутаа араас нь хөлсний алуурчин явуул гэж хэлдэг. Тэгээд буцаж ирэнгүүтээ нөгөө хоёр араб энэ алмаз чинь арай үнэтэй байна. Үнийг нь болговол авал авъя гэж хэлэхэд нь за тэгвэл тохиролцоо байхгүй гэж шууд буудчихдаг. <laughs> Ямар шийтцэн юм бэ өө. Шоронгоос амжилттай оргосон Лео Винсент хоёр маань тэгээд цаашаагаа явж байхдаа зэрлэг байгалийн сайхныг биширч яалтчгүй гэдэс нь өлсөөд болдоггүй шүү. Тэгээ яг уулнаас доошоо буугаад нэг жижигхэн эзэнгүй отог олоод харчдаг. Тэнд очингуутаа нэг жижигхэн цөөрөмдөн загас байхаар нь нэг гонцгой модыг хутгаар эрлэж байгаад тэр хавийн загаснуудыг бариад авдаг. Би чи яг нэг түлээнд явж гал асаачаад барьсан загасаа шарж идэв. Би ч хорт нэг туранхай эцэнхий нэг балаан амттай загас байж таардаг. Лео Винсент хоёр тэгээд Харвитай холбоотой түүхүүдээ ярьж хуваалцаж эхэлдэг. Винсент болохоор банкнд ажилладаг байсан. Тэгээд нэг өдөр Харвитай хамтраад нэг мөнгө угаах мугаах юм хийж явж байсан чинь гэнтхэн өөрийнх нь ахыг нь алчихсан байдаг юм байна. Гэнэт л нэг өдөр зангаа хувиргаад бүх мөнгийг нь аваад зугтаачих. Тэнгүүтээ нөгөө ахыг нь алсан хэрэгт нь болохоор өөрийг нь гүтгэнгүүтээ одоо ингээд шоронд орчихсон байгаа нь тийм юм байна. Тэгээд Лео яг өөрийнхөө түүхийг ярих гэсэн чинь яг цагдаа нар тэр хавиар айл хэзээний шинэчлээд эхэлчихсэн байсан болохоор тэр хоёр цаашаагаа хөдөлдөг. Удалгүй нэг эмгэн өвгөн хоёрын фермтэй таарчдаг. Лео Винсент хоёр нэгдүгээрт хувцаа солих хэрэгтэй байна. Хоёрдугаарт бас машин олоод хот руу орох хэрэгтэй байгаад байгаа болохоор энэ айлыг ялтчгүй ухахаас өөр арга байхгүй. Ядаж байхад мань хоёрыг айл хэзээний энэ тэндгүй эрен сурвалжлаад эхэлчихсэн байсан болохоор нөгөө өвөө чинь бүр шатгоноо бариад бэлдчихсэн. Хэрвээ тэр хоёр хулгайч ирэх юм бол би шууд шатгон руу буудна л гээд байдаг. Тэгээ яг төгсөө бид хоёр жаахан айгаад <laughs> Винсентийн төлөвлөгөөгөөр буюу хашаан дотор байсан адуунуудыг нь үргээгээд явуулчихдаг. Тэгээ яг нөгөө өвгөн эмгэн хоёр чинь адууныхаа араас гүйгээд яваад өгнө. Энэ хооронд нь манай хоёр өвөө эмээгийн гэрт нь ороод хувцаа солиод амждаг. Хажуугаар нь нэг оролдчихмоор юм байвал нэг оролдож моролдоол. Манай Винсент болохоор хөгжим мөгжмийг оролдоо төгөлдөр хуур энэ тэр тоглоод байгаа мөртлөө Лео болохоор зүгээр нэг өвөөгийн нэрмэл архийг нь олж ууж муугаад. Тэгээд дараа нь өвөөгийн нэг хот орчмоор машин байна уу гэдэг амбаараас нь хайсан чинь эч чааваас нэг машин гэхэд хэцүү асдаггүй нэг ямби юм байдаг. Одоо тэгээд хот руу ямар алхаж явалтай юм штэ тий. Тэгэл тэр машиныг асаахаар янзлахаар болоод дугуйг нь солиод трактортай холбож асаагаад бензин хийгээд тэгэл арай гэж нэгэн машинаа асааж чаддаг. Удалгүй өвөө эмээ хоёр ч айл хэзээний гэртээ ирчихсэн эмгэнэнд шууд цагдаа дуудчихдаг. Өвөө л болсон хойно тэгээ цагдаа ирэхийг хүлээлгүй манай хоёр руу шууд гар буугаа гаргаж ирээд буудаад эхэлдэг. Ядаж байхад долир юм аа. Тэгээд манай хоёр машиндаа суугаад яваад өгдөг. Өвөө баярлаа, нэрмэл архи гоё байсан шүү гэл тэгж байгаа юм чинь. Эмээ ядаж байхад цагдаа дуудчихсан болохоор тэдний араас бүр баахан цагдаа хөөгөөд эхэлдэг. Ма. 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 Аа, байж байгаарай. Буудаач. Йоо, буудаач. Аа, юу л болчих. Ой, харсан уу? Яатсан? Харсан уу сая? Энэ юм чи. Миний урдуур Үу яа наад нэг маа мөрөглөө. Аа. Э чи гурвуулаа байгаа юм. За, цагаан магааг будаад тах юм. Буудаад буудаад. Тэр. Йоо яагаад энэ ч вэ? Үгүй андаа мэж Үе. Үе босооч. Би унлаа, би унлаа гэж. Би машинаа сайн барьж байна. Оо юу болоод байна чи? Доотлоо буудаач. Байж л та. Ээ хүн буудаад авчих. За яа. Ямар байж. You okay back there? What do you think? Яа яа. Буудаарай буудаарай. Бууч бууч. Яа. Йоо. Оо ман чинь манайх нь юу? Яа яа. Ямар аймар сум сум сум. Буудаач. Тэгээ машинтайгаа цагдаа нарт хөөгдөө явж байсан чинь нэг цагдаа урдаа дугуй хагалдаг юм тавьчихсан байдгийн. Тэнд нь манай машин дугуйгаа цоолуулаад тэгээд тийшээгээ жалга руу онхолдоод өгчихдөг. Нөгөөдүүл нь тэгээд долир юмаас хойш бид хоёр тэгээд машинаасаа буугаад цаана байсан завин дээр очиод цаашаагаа зугтаачихдаг. Тэгээд харж байгаачлан бид хоёр завь удирдаж голыг дагаж явсан. Үгүй нээрээ яг юу ч ярих вэ нээрээ. Үнэхээр хэцүү байсан. Бүр яаж ч удирдаад нөгөөдөх нь ингээд хад мөргөчөөд байсан. Би тэгээ ингэж бодсон л доо. Энэ завь угаасаа юм мөргөхгүй байх гэж бол угаасаа байхгүй. Тэгээ зовж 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 нэг юм арай гэж тэр завинаасаа салдаг. Гэхдээ салах салахдаа Винсент маань золтой л усан хүрхрээнээс унаад золтой л чадраа бол болчоогүй. I'm coming. All right. Нааш ранд нааш. Аа. Авраарай. За гараад ир. Оо. Чи албаар чи албаар албаар баяртай. Rest in peace. Чи бүр яг албаар rest in peace гэх ямар зөв бүлэг байна чи. За наадахаар юусан дуугаа авираад ирээ. Би чамд юм саначаа. Rest in peace. Уг нь чамаас салчмаар л юм. Oh yeah. Аа. Йоо ийм сонин ислам юм шүү дээ. Би миний Тэгээ тэр хоёр маань цаашаа яваад Леогийн Харвитай холбоотой түүхийн талаар ярилцдаг. Мань Лео бол угаасаа Харвитай нэг хэд хэд удаа бүтэхгүй бүтэхгүй юм хийж явж байхдаа Балак Орлов гээд нөгөө Харви хоёр арабад зарах гээд байсан нөгөө алмазын чулуу байсан даа. Түүнийг ямар нэгэн байдлаар олж авсан юм байна. Тэгсэн чинь тэр Балак Орловыг худалдаж авъя гэж нэг захиалагч ирсэн юм байна. Тэгээд тогтсон газараа товлсон цагтаа яг ирээд өгөө аваатайгаар ном ёс журмын дагуу мөнгө аваад алмазаа өгөх гэж байсан чинь Харви гэнэт нөгөө захиалагчийг нь алангуутаа өөрөөс нь Балак Орлов алмазыг булаангуутаа мөнгө аваад тэр чигтээ Леог орхиод зугтаагаад явчихсан байж. Нэг ёсондоо Харви Леотой мөнгөө хуваахгүй бас тэр алмазаа өөртөө байлгахын тулд ийм зүйл хийсэн юм шиг байна. Харви гэдэг бол угаасаа хүйтэн цустай хамгийн хөгийн амьтан юм байна. Мань хоёр тэгээд Харвиг алж нэр төрөө цэвэрлэхийн тулд хамтдаа хамтарч ажиллахаар болоод бараг сайн найзууд болчих шиг боллоо. Зовлон нэгтэй хүмүүсийн тэгээд зам нь нийлж байгаа юм л даа. Харви гэдэг нөхрийн байршлыг нь одоогор манай хоёр мэдэхгүй байгаа юм байна. Харин Харвиг хаана байгааг мэдэх нэг хүнийг мэднэ гэж Лео хэлдэг. Энэ үеэр Леогийн эхнэр хүүхдээ дагуулад дэлгүүр орж хүнсээ базаагаад явж байсан чинь санаандгүй байдлаар хүүхэд нь аавыгаа шоронд орсон гэдэг эрэн сурвалжилж буй сонингийн хуудсыг олоод харчдаг. Лео бас Винсентийг дагуулаад гэр бүлтэйгээ уулзах гээд дагуулад хүрээд ирсэн байдгийн. Мань Леогийн гэр бүлийн ядуусын хороололд одоогор амьдарч байгаа юм байна л даа. Үгүй яг өмнө нь бас арай нэг дажгүй хороололд нэг байшинд амьдардаг байсан боловч хар үед холигдуулснаасаа болоод одоо ингээд мөнгөгүй болоод ядуусын хороололд амьдарч байгаа юм байна. Тэгэл тэр хавийн гэр хорооллын хүмүүстэй баахан тоглож энэ тэр явж байгаад Лео маань өөрийнхөө эхнэр хүүхдийг олоод хардаг. Яг тэр үеэр нь цагдаа нар гэрийнх нь гадаа эхнэртэй нь уулзах гээд хүрээд ирдэг. Пүү өстө эхнэр нь зүгээр сурчихсан юм шиг жүжиглэлт мүжиглэлт энэ тэр бол өстой. Цагдаа нарыг бүр аймаар аргалаад явуулчихж байгаа юм чинь. Угаасаа Лео эхнэртэйгээ хамт ингээд асрамжийн газар өссөн юм байлээ. Тэгээ багасаа хамтдаа ингээ хулгай зэлгээ хийгээд энэ тэрүүгээр бас бүтэхгүй юм хийгээ сурчихсан. Энэ хэдэн цагдаа нарын толгойг аргалахтайгаа л юм байл. Нөхөр чинь чоронгоос оргочихсон шүү дээ, мэдж байгаа тий. Okay? I have no clue where he is. Listen, Хаана байгааг if мэдэхгүй. he tries to make contact with you, you let us know. Yeah. Sure. Хэрвээ тэнтэй холбогдох гэж оролдох юм бол бид нарт нь мэдэгдээрэй л. За ойлгомжтой шүү дээ, зайл. Goodbye. А ёо, тийм аймаар он зайл гэдэг ба. <laughs> Муухай. Манай эхнэр жаахан хүнд гараа байгаа шүү дээ. Йоо, шууд үнсэлцээд авд тий. We good? Of course we are. You okay? Yeah, I'm fine. За. Good. Hey, Alex! Look who's Гэхдээ here! анда манийхын хүүхэд намайг шоронд орчихсон гэдгийг мэдээ наацсан. Hey, buddy. Йоо. Анта мань чи хүүхэдтэй хаягдчихлаа. Йоо. За зандаа хүүхдээ яаж аргалах вэ гэж. Vincent. Зодооч. Nice to meet you, ma'am. Аймаар уу. Hey. Linda. Шууд зодоод эхэлдэг те уулзсан гутаа. Yes, but Бүр first, 6 сар you need уулзахгүй to go talk байж to байсан. Тэгсэнгүү Alex. шууд телегээ гаргаж ирээд зодоод эхэлдэг те хүүхдээ. 5 5 5 5 5 а 6 сарын 6 захад. Тэгээд чухам би хүүхдээ яг яаж аргалсан гэж харж байгаачлан сагс тоглосон. Зэ зэ. Oh, we're ready. Let's go. Okay. За. Аль миний хүүхэд бөмбөө өгч. Миний хүүхэд бөмбөө өгч. Одоо би энэ дээр шууд тохолд. Right in the net. Вуу! Юу мэр энэ чи? Одоо би чамайг блок. Маа миний хүүхэд аа гэж. Аа. Май төгсөө. Би чамд хэлсэн биз? Аав та пас. Нааш доош. Баярлалаа. Илүү. Эй. Аа гэж. Яаж вэ? Daddy гэдэг штэ балаа. Йоо, оруулчлаа штэ. Пүү. Аавыг хүү битгий санаа зов. Ай, чи оруулахгүй зөө чи. Чи оруул. Аа. Юу аз штэ. Daddy, pass it to me. Аль болтол болт. Ээ. Оо, май андаа. Чамайг бүр карьертэй шамт юм болно зөө. Аавыг хүү маа. Хитэрээ. Өө чи балиар доош хүүхдээ ингэж болд юм уу? Аль доошоо ун. Right in the net. Пүү. Гурван шидэлт аймаар орсон. Ингээд ёо хүүхдтэйгээ эвлэрчээд эхнэртэйгээ одоо бас жаахан эвлэрэх хэрэгтэй шүү дээ тий. <laughs> Бүхэл бүтэн 6 сар эмэгтэй хүнийг эзгүй байлгана гэдэг чи одоо яг юу гэсэн үг юм бэ тийм биз дээ guys? Хүүхдээ Винсентээр харуулад эхнэр бид хоёр тэгээ тэр шөнө нь хоносон байт юм аа. <laughs> За худлаа худлаа guys. Тэр удалгүй яваад өгцөө. Харвигийн байршлыг мэдэж байгаа хүн нь Рэй гэдэг барилгын компанид ажилладаг хүн байд юм байна. Түүнтэй уулзах барилга барьж байгаа газар нь очисон чинь үүдэнд нь байсан нэг ажилтнаа нь манай хоёрыг юун хүмүүс вэ гэд оруулдаггүй. Тэгэхээр нь Лео за залуу минь чи сайн сонсч бай. Бид хоёр яг одоо энэ барилга руу чинь ороод танай босстой чинь уулзаад мэдэхийг хүссэн зүйлээ авахын тулд бид хоёр түүнийг бүх ясыг нь хугардалан зодох болно. Нөгөөх нь тэгээ шээ салдаал. Аа тийм үү аа за би бас нөгөө дарахдаа жаахан дургүй. Яг та хоёр ор ор тавтай морилоорой гэд бүр найзууд болоо наачтیں۔ Йоо, хоёлаа үзье зэ. You're about to go down, За яаж my friend. яад юм бол? Let's do this. Хэн илүү сайн нөхөр байхаа үзэх үү? One. Come on, come on, come on. Яа. Өрөө. Өрөө. Can't handle it. Я Бента яр эври би чи. Хүү. Take them down. Yeah. Ада. Юу л вэ? Your luck, I slipped. Үзэгчдээ би жинхэнэ амьдралаар энийг бүр нүлдэн штэ. Come on, come on. Боломжгүй юм байж анда дахиад үзье. Дахиад андаа. Чи ихтэй яалтчгүй андаа. Гэртээ байнга шөнө. За тэр чи яах. Чи ихтэй яалтчгүй андаа энэ гарны чинь хөгжил бол яалчгүй хөгжсөн л дээ тий. Зүгээр шөнө болгон тий. Би чамд мэднэ шүү гэсэн. Three, two, one. Одоо би жинхэнэ чадвараараа үзэх үү? Би бүр хамаг хурдаараа үзэх үү? За тэгээ. Оо оо оо. Аа. Don't underestimate. За дахиад үзэх үү? За Монголоос 3. За тэгээ дахиад үзье. Одоо би яг ялан зэ. One. За болоо шүү дээ, энэ яг яаж вэ? Боль боль. Your luck, I Яава. За боль боль. Энэ угаасаа алдаатай тоглоом байна. Нөгөө Рей гэдэг гарны нэг балаа сахалтай нэг ах байд юм байна. Тэр ах нөгөө нэг инженертэйгээ уулзсан. Энэ чи одоо яадаг shit вэ хөөе? Чи энэ shit ээ тайлбарлаа гэж хэлэхэд нөгөөх нь аа н н н н н гэдэл нөгөөх. Юу н н н н н чи чи тэнэг юм уу? Чи энгийн асуултанд хариулж чадахгүй байна уу те? За чи зүгээр ажлаас халагдсан заяа. Гэр лүүгээ харьж унт гээл. Хэлчээл яг явъя да гэж хэлсэн чинь нөгөө манай хоёр маань таарчж байгаа байхгүй. Тэгээ нөгөөх нь Леог харж таниад педал гэх тэнгүүт зугтаачихаж байгаа юм чи шууд. Өө өстө араас нь бүр хичнээн хөө ижид бүр өстө мэргэжлийн зугтаадаг гар байлаа шүү дээ. Хүнд хөөгдөж явсаар байгаа сурдсан юм уу хайшин гэмээр байгаа юм чи. Sorry. I see him. You're mine, Ray. Энэ ямар зугтаагаа сурдсан гар вэ те? Харин Энэ бүр өстө зугтахдаа мастер болсон байгаа юм. Тийм юм да. Ээ пүч. За уучлаарай андаа. Энэ бол бизнес. Watch it, you fucking numbnuts. Where'd he go? Хайчч юу? I'm gonna kill him. Йоо, мэн чи зүгээр буугаа гаргаад ирлээ. No need to use that now, okay? Why the hell not? Let's focus on finding him first. Whatever. Let's go. Мэн чи зүгээр шүү буугаа гаргаад ирчихдэг шүү дээ. Let's look around. Hey! Е хүүти. Оо е. Үу е, what the Уучлаарай андаа, миний хөгш уучлаарай андаа. За өстө уучлаарай андаа. There's another Нийтээс ормоор байна. Оо энд байна андаа, энд байна. Наадах бариад ав. He's over Яа. Чи зүгээр явуулчихж байгаа юм андаа. He locked it. Help me bust it open. За андаа мөрөг мөрөг. 1 2 Батаа минь ёо 1 2 3 и. Ямар их удаан үзсэн юм. Leo. You got that piece of shit. I'm gonna kill you. Энэ ч ямар зугтаа сурдсан юм бэ тий. Наадах бариад байгаа юм даа. Аа. Маж очиж тэсэрэ тэсэрэ. Наа заяа. Тэсэрэ андаа тэсэрэ маж яг очиж. Яг дээр чинь. I'm coming, Vincent. Яа тэгэж Э хазин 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 хазин. Hang on. одох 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 бич бич. Ёо идэглүүлжээ. Ёо чаавасаач. Ёо. Анда би очих гээд л байна л та. Эд намайг бүр эдгэлээ тэр. Ёо. Одох одох одох. Үүрээ. Буугаач. Да баригдваа да манаас. Шөө намайг зүгээр бариад. He's getting away. Оо энэ бололтоо өөй. Ноо соо. Ёо тэгэж унах юм ойлаа өөр. Өө Ой найсар мадаа. За шүү барьлаа. Арай гэж тэр нэг Рей гэдэг гарыг нь барьж аваад Лео Винсент хоёр Харвиг хаана байгаа гэдгийг нь хэлүүлэх хүртэл аймар тамлаж өгч байгаа юм чинь. Буугаар хөл рүү нь буудаад тэгснээ хадаасны машинаар хөл рүү нь зоож моогоод пүү өстэй аймар аймар юм хийж байгаа юм чинь. Тэгээ нөгөөдөх нь яах ч аргагүй байхгүй Харвиг хаана байгааг нь хэлдэг. Харви бол Мексикийн хаа нэгтээ байгаа гэж тэрээр хэлдэг. Тэгэхээр нь яг манай хоёрын мэдэх ёстой маа мэдчээ түүнийг тэгээ тэнд нь ганцааранг нь орхиод яваад өгдөг. Түүний дараа манай хоёр эвтэйхэн шиг нэг машины хаалгыг нь онгойлгоод өөрсдөө унаад хулгайлаад яваад өгдөг. Мань Лео хэлэхдээ одоо бид нар Харвигийн хаана байгааг мэдсэн юм чинь томхон шиг буу хэрэг болох болно. Түүний тулд бас нэлээн мөнгө олох хэрэгтэй байна. Тиймээс хоёулаа нэг жижигхэн сүлжээ дэлгүүр дээр ч гэсэн байхад хангалттай гэдэг. Тэгээ нөгөө дэлгүүрийнхаа үүдэн дээр ч гэсэн мань хоёр оронгуутаа шууд буугаа гаргаж ирээд бүгдээрээ доошоо. За манай жамбалнууд сонсоорой. Гараа хөхний товчны төвшөнгөөс доошлуулсан хүн яг одоо талийгаач болно. Ар талын өрөө рүү нь ороод Себийг нь ухах гэсэн чинь нэг хар хүн гарч ирснээ манай Винсентийг шууд заамдаад автیں. Лео очоод ганцхан нүүрэнд нь буулгаад авчихдаг. За яг тэгсхийгээ нөгөө мөнгийг нь аваад цагдаа нар ирэхээс өмнө мань хоёр шууд зугтаагаад яваад өгдөг. Тэгээд дараа нь хулгайлсан мөнгөөрөө энэ нэг балан авгаагаас буу худалдаж авдаг. Ааштай юм чинь Винсентийг чи хэн юм бэ хөө яах гэж энд ирсэн юм ирсэн гэдэг. Бараг буу тулгаа буудчихна л дээ хөөр чинь. Гэтэ бодоод байхад би хэрвээ буу зардаг хүн байсан бол яг бизнес хийж байгаа хүнээс өөр хүн ингээд дагаж ирээд байх юм бол бас л тэнэг л байх л та тий. Ямар энэ ингээд зайрмаг зарж байгаа худалдааны газар байгаа юм шүү дээ тийм үстэй. <laughs> За ямар буу байна да харъя л та. Буугаа аваад. Наа чинь AK. Burst fire Аймар буу байна уу энэ чи? The boys in the Одоо энэ AK байхгүй юу? AK. Олдч да анда мэн чинь буугаа. Тэс дараа л та. AK байхгүй юу? Хоёр boost АК байхгүй юм байна тий. Хоёр хоёр замаар боддог юм байна энэ буу. За shotgun авах уу яах вэ? Энэ гоё гоё буу. Энийг авлаа. All Оо, right. хартаа. What can you do, my Team old биш үү? friend? Perfect. Let's see what these guns can do. Мань Lots болцоо of empty houses here. Let's shoot at 'em. За энэ буу нь гоё юм байна. Бизнес хийхэд таатай байлаа гэж хэлээд манай хоёр машин оноод цаашаа яваад өгдөг. Тэр нэг авгайгийн тэр араас нь харж байгаа харцыг нь л харалтай бурхан минь. <laughs> Тэгсэн чинь харин нөгөө авгай чинь манай хоёроос салангуутаа энэ нэг авгай чинь нөгөө Харвигийн хүнд манай хоёрын байшлыг нь хаана байгааг нь матаад хийчихдээ. Ёстой нэр хүнд итгэхэд ёстой хэцүү хорвоо юм. Харви тэгээ манай хоёрын байшлыг нь мэдэнгүүтээ араас нь хөлсний алуурчин явуулчихдаг. Энэ үеэр гэртээ байсан Винсентийн эхнэрийн ус нь гараад гэнэт төрөх гээд эхэлдэг. Эхнэр нь тэгээд гэс ус руугаа гүйж очиод утсаар залгаад түргэн тусламж дуудчихдаг. Ван Винсент Лео хоёр явж байгаад Винсент би нэг эхнэртэйгээ яриадахыг түр зогсож байгаа ч гэж хэлэнгүүтээ утасны телефонд орж байгаад ар гэр рүүгээ залгасан чинь эхнэр чинь эмнэлэгт яг одоо төрөх гэж байна. Яаралтай ир гэсэн хариу хүлээж авдаг. Тэгээ манай Винсент чинь сандраад гарч ирээд энэ Леог эндээ байж би гэлс нэг тийшээ явчаад хүрээд ирье гээд явах гэсэн чинь Лео байж л та чи хаашаа явах гээд байгаа энэ хүртэл хамтдаа ингэж явчаад одоо салах гээд идэх чи ямар учиртай надад хэл мэл гээд. Тэгээ нөгөөх нь хэлүүлэх гэж байсан чинь нөгөө Харвигээ явуулсан алуурч нь хүрээд ирдэг. Нөгөө алуурчиндээ чаавас бүр үнэн таг долирт хүү. Бүр ерөөсөө тэр нэг барьчихсан буугаараа бүр онохгүй шүү. Манай хоёр бүр тэгж зугтааш зугтааш нэг хулган муур болж тоглосны эцэс тэр нэг гарыг хоёр талаас нь барьж аваад олсоор боомлоод алчихдаг. Үүний дараа тэгээ Винсент Леод миний эхнэр төрөх болчхоод байна. Би тэгээд яалтчгүй хажууд нь байх хэрэгтэй байна. Эмнэлэг явах хэрэгтэй байна гэж хэлсэн чинь Лео тэгвэл би ч гэсэн хамт явъя гэд хэлдэг. За тэгээд манай хоёр хамтдаа эмнэлэг рүү явцгаадаг. Эмнэлэг дээр ирээд миний эхнэр аль давхарт байгааг асуусан чинь 8 давхарт байгаа гэж хэлдэг. Тэгээд 8 давхарт гарах гээд цахилгаан шат ашигласан чинь нэг хамгаалагч нь ирсэн. Өө байж байгаарай би бас цахилгаан шатанд сууя гэж хэлээд ороод ирдэг. Хоёулаа андаа одоо энийг нухах шүү зөө. За чи надаас өндөр юм биш цацах. You guys seem familiar. Have I seen you Би before? өндөр юм уу? Чи ялч Nah, хөгшин I болохоор don't think so. Okay. Андаа энийг зохицуулчих. Наадах чинь маж нь бол зохицуулчих л гэдэг шүү дээ. Зөөл морил шүү дээ. Зохицуулчих. But your faces are so familiar. Аа Sure, I've seen you somewhere. А тийм үү чи. Тэгвэл андаа зохицуулчих зохицуулчих. Зөөл. Hey. Yeah? Йоо. Аймар зөксөн. See? Problem solved. Problem solved. Үгүй на биег нь аваад өөр газар авчиж тавьчих. Мэдэхгүй мэдэхгүй ухаан алдсан гэж тавьчих л та. What? Just don't like давхар taking дээр бууж risks. хоёлаа. That's all. Хүү янда биеийг нь ингээд орхичих юм бол хүн за мэдэхгүй. So, Винсент тэгээд эхнэрээ олоод өрөөнд нь ороод ирсэн чинь эхнэр нь маш хөөрхөн охинтой болсон байдаг. А зарч их юм уу эхнэр нь бас тэгээд нөхрөө харчаад бас шууд өвгийн зөрөөгөө хөөж туугаад байхгүй л байлээ. Мань Лео тэгээд аа хөөрхөн охин байна. За би энд байгаа чи яах вэ? Түр гараад гадаа байж гээд гараа явчихдаг. Винсент маань тэгээд охиноо тэвэрч аваад үнсэж үзээд тий яасан хөөрхөн охин бэ. Хайр би чамд хайртай. Хоёулаа буцаа нийлье л да гэд амхандаа бас хөөрхөн эхнэрийгээ ятгах гаал үзээд. Нөгөө нэг цохиж унагаас нь хамгаалагчийн биенээс ulсан уу яасан уу? Айл эзэнээ цагдаа нар эмнэлэгт ороод мань хоёрын араас хүрээд ирчихсэн байж идэв. За Винсент зугтаарай зугтаарай. Яг уу хүүхдээ аваарай нэ. Хүүхдээ өгөөч гэсэн. Carol. Just go. Зүгээр яв. Яана. Go. Яваач тээ зүгээр. Баяртай. Аа гүүгээрээ 10 давхарлаа гарчих тэгээд доошоо буудаг бах та. Яаж тэ явах гэдэг? Зүгээр. Гүүгэр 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 юм гүүгэр. Ман чинь одоо хаана юу хийж явж идэм бэ? Freeze! Don't move! Freeze, don't move. Андаа охин байна. Охин байж. Өө зө болоо. Аяо. Өө нөгөө чинь шүү дээ. Өө чи дахиад зодох юм уу? Май. Май өө. Май дахиад зодоод өгч болно шүү дээ. Май өө. Оо за Ее, бүр алаа ич та нэг. Энэ лүү унгаах нь ч одоо юу юм бэ бас. Оо за болиоч. Ээ базар маань. Йоо. Яа за энэ бол арьс бол нэр зулга авсан. Аа. Үүсдэг. Өчигдөр таслын үеэр орж ирсэн. Оо мань чинь 2D зураг руу орчихлоо. Оо за одоо мэж зодолдсон Are you дээ. shitting me? All right. Come on. Let's go. Яа бас хамгаалж бан. Наа Йоо наа Йоо. ёо гэнэ. Маа гар өөр юм аа. Ой nice гэсэн нөгөө нэг old boy хэсэг биш үү яг ой. Ямар Яг ийм old boy гэх нэг кино байдаг солонгос. Тэнд бичлэгэн дээр ороод. I'll beat every single one of you. Яг ийм хэсэг. Come on. Яа энэ хит бас арай л амар зөгч юм тий. Гэхдээ саяны үсэрч ирээ зөгтөг гар бол ёстой гоё юм. Оо манийг нөгөө Йоо нэг эмэгтэй хүн чам оролдоод. Яа яа Яаж байгаа юм бэ? Йоо. Jump out Опа the window. опа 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 опа. Бүм. Йоо миний гар хөлбөр юу Йоо чиний хавирга мавирга уг нь хугарчмаар юм. Харин Уг нь би чиний хажууд байна даа яг одоо. Are you shitting me? Come on! Open! Freeze! Fuck! Surrender! Бот бот бот. Оо сум нь дууссан. You under arrest. Come on, let's go. За анда манийг нь өстө gang bang хийсэн шүү. Яалтчгүй gang bang болсон. Damn. I need to help him. За яах вэ? За ер нь тогтъё дөө энийг хаяа. Чи өөр намайг орхиж тэмхтэй үгүй. Хурдан машин дээр очиод дандаа буугаа аваад зүгээр бууцчих. Манай машин аль нь? Йоо тэр машинаар тэгж яадаг тий. There he is. Ее. Оо манийг барьчлаа шүү дээ. Суугаарай суугаарай суугаарай. За тав. Явсан андаа. Йох. Йоо. Бултаач. Яг л бултаж амждаг шин. Одоо ман чинь нэг зүйл хийхгүй мах та. Одоо чи нэг өөрөө гүүгээч. Наад хоёроо зохиод унаа. Нэг нь эмэгтэй юм байна. Нэг нь эмэгтэй юм байна. Нэг нь цагаан юм байна гэж. Яа! Йоо! Энэ яаж байгаа юм бэ? Яараа анда яараа яараа. Ийхүү амжилттай манай хоёр маань эмнэлгээс оргож чадсан юм. Үгүй эмнэлгээс оргох нь чи юу байх вэ те. Цагдаа нараас зугтаж чадсан юм. Дараа нь Винсент Мексик рүү аваачиж өгөх чадaltaй онгоцтой таньдаг хүн лүүгээ очдог. Нэрийг нь Эмили гэдэг. Хаашаа явъя гэхээр нь Мексико явна гэсэн чинь пүү зөстө болохуудаа хүү Мексик бүр арай л хол байна. Чи тэгээд Мексик рүү явж чадахгүй гээд байгаа мөн гэсэн чинь яг уу чадна л да. Гэхдээ чи надад 2 3 нугалж төхөлөх ёстой шүү мөнгөө гэж хэлэхэд нь за тэр бол ойлгомжтой штэ, асуудалгүй асуудалгүй. Чи зүгээр бид хоёрыг Мексикт л хүргээд өгчих тэгээд л болоо гэж хэлдэг. Ингээд тэд нар Мексик руу явахаа бэлтгэлээ хийж онгоцныхоо түлшийг дүүргээд юм хумаа базаагаад буу зэвсгээ аваад хаалгаа онгойлгоод тэгээд тэд нар явцгаасан юм да. Харвигийн дошин дээр нь очиод хүмүүстэй нь хамт бүгдийг нь хүйс тэмтрэх болно. Яа тэгэх юм хайш. Одоо хоёулаа Мексикод очиод андаа тэр мөн Харвиг зүгээр дошин дээр нь нүлэн өстэй юу. Миний удмыг авч явах хүү төрсөнгөө да. Танаа хүүхдийг явахаас. Гэтэл охин гоё штэ андаа. Охин чинь андаа аав ээжтэй ачлалтай We're амар гоё. approaching the drop point. Аа. You guys ready тийм to ээ. jump? Тийм шүү. Би нэг арай өөрөөр л бодож байгаа. Эрэгтэй хүүхэд чинь бас жаахан нэг тийм өөрийнхөө байдаг штэ. Okay, remember. Өөрийнхөө замыг хөрөөд хүүхэд бол гэртээ үлдээд аав ээжигээ халамжлал тий. Юу ч ярь. Come on, go! Маа гүлэг мүү. Чи юм уу? За яах вэ? Ман чинь яаж иж байгаад энэ хүнийг аргалаад буулгачихнаа. Oh shit! Oh shit! Оо, юу вэ чи одоо? Ой андаа туслаарай ой туслаарай. Миний миний Нааша ойртооч бадаа. Чи өөрөө нааш ойртооч. Андаа нааш. Үгүй энийг юм чи ойртохгүй байна. Йоо. Би намайг мэдэхгүй юу? Би чиний амийг дахиж Очиж чинь, очиж чинь. Очиж чинь. Миний бараарай, миний бараарай. Йоо. Йоо тэгэж идэг. Йоо тэгэж барьт юм. Чүхрээ дэлгээч ёо тийм л. Йоо. Йоо амар тэнэг барилттай байна гэсэн. How come you're so afraid? Юу байж та. Are you shitting me? Яг уу манай Лео угаасаа өндрөөс амар үхтлээ айдаг байсан юм байна л дээ. Тэгээд тэр хоёр Харвигийн дошин дээр ирээд тэр хавийн бүх хүмүүсийг нь тэгээ хүүс тэмтэрч байгаа юм л да эхнээс нь авахуулаад. Хөө андаа. Манай Мексик хэлээр яриад. You see, two of them. Манай дайснууд уу? Yeah. Оо, энийг юм оногддоггүй Watch яаж байгаа. out! More of those assholes are coming. Тэрээр тэрээр тэрээр. Тэр нэг. За, нэг нь алсан. Дараагийн нь наана. Оо, би ерөөсөө юу онодоггүй. Оо. За, энэ чинь хэвгүй снайпер шүү дээ бас л. Йой. You can crawl through there. Аа, окей. Leo, come on, get in here. Йоо. Үхээс дадраа ёо. За, ор. Ганц нөхлөөс орч чадахгүй. We can crawl through there. Leo, come on, get in here. Okay. Ингээд дууссан уу? Байна, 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 байна. Тийм ээ, тийм. Алцаа. Хүүхдээ наа чи аим сайн буу байна. Буудаж байгаа хүн сайн байгаа чинь сайн штэ. Наадах чинь нэг буудаад унагааж чадахаар чи угаасаа сайн байхгүй тий. Би тий. Оо, Оо, ямар тэнэг буу вэ? Үглээ би. Зүгээр cover авч, cover авч. Ой, тэр хажуугаас Би энэ буугаар боож чадахгүй. Одоо чам руу нэг нь явцсан. Наадах. Piece of shit! You're Оо, нөгөө АК-г нь аа яа, энэ АК-г нь авчихсан. Юу гэдэг юм бэ? Рамо Рамос. Рамо Рамо. Э, наанаас буудаарай. За. Vincent! Чицээ. Get this! On it! Йоо. Йоо. Ачаа адын. Тэгээ Харвигийн бүх хүмүүсийг нь бид хоёр хүйс тэмдэрч хаячаад Харви дээр очисон чинь нөгөө Харви чинь тэгээ яах вэ? Юу ч хийж чадахгүй тэгээ бууж өгч байгаа юм. Black Orlov хаана вэ ч юм уу? Тэр Black Orlov-ыг яг одоо өгөөд. За байж окей. Би чамд Black Orlov-ыг өгье. Намайг л зүгээр битгий буудаадах гэж хэлэнгүүтээ. Seven-ээсээ тэр Black Orlov гэдэг хар чулуугаа гаргаж өгсөн юм шиг болонгуутаа Seven-дээ бас нэмэлт буутай байдیں۔ Тэр буугаараа манай Леог айл хэзээний замдаад барьцаалаад авдаг. Тэгэхээр нь Лео жаахан наашлуулж байгаад гэнтхэн толгойг нь цохингуутаа манай Винсент Лео хоёр нийлж байгаа тэр хоёрыг бүрстээ шүүрийн шанага болтол нь буудаад хаясан л да. Энэ ямар амьтан юм бэ хөө амьдраад ах юм. Йоо, бооноор. Анда дахиад бууд анда. Бууд. Тий дуртай ш. Би ер нь хүн алж чадахгүй байна анда. Би дахиад хүн алмаар гэж. Тэгээд яг Харвиг алсны дараа Харвигийн нэмэлт хүч буюу дараагийн өөр хүмүүс нь бас хүрээд ирдэг. Мань хоёр тэгээд нэгэнт хэрэгээ бүтээчихсэн юм чинь хурдан мотоцикл унаад тэндээс зугтаадаг. Hey! ¡Rápido a las camionetas! Үгүй яа, олонтой юм. Эд нар чи одоо бууддаггүй юм араас. Ямар тэнэг юм. Oye, vámonos ya! Should be this way! Focus on the driving, Vincent! They're shooting at us! Йоо. Йоо, They've got a damn. machine gun on the back of that jeep! We should be okay as long as we keep our distance. Андаа миний нүмер. Яана. Үгүй намайг битгий удаашруулад л та чи. Don't you dare Яасан бэ? Би үхэж л би амьдрмаар байна. За анда кино кино. Кино. Энэ ч угаасаа кино. Юу ч чадаад байна. Йоо чи бүр яагаад байгаа юм бэ өө? Юу Чи вэ? бүр юу вэ? Йоо. Тэр машин тэр ёо өнгөрч байгааг нь харлаа. Йоо, таа юм шиг. Ийм юм гэж яг юу юм бэ? Анда ¡Mierda, qué explosión! ¿Qué crees? Shit! Анда яач вэ? Авраарай анда. Мань үхлээ. Очиж штэ. Э Vincent, I'm coming! Аа. За суу анда. Get on the bike! Go, go, go! The Яваарай, plane should be яваарай, down яваарай. that hill. Сайн Одоо мань бодно. бууд бууд. Яга slow motion аваа. Where the hell did they come from? Who Where the hell did they come from? Get closer Үсэр, to the үсэр. plane. Hurry up! I'll jump Үсрээч үсрээч. Манайг аваарай. Маа. Гараа гараа гараа. Очиж чинь очиж чинь. Оба. Йоо. Хүү. Ям. Харвиг хүйс тэмтрэх ажиллагаа амжилттай. Ингээл бүх зүйл сайхан боллоо, ингээл бүх зүйл цэгцэндээ орлоо гэж бодоод тэр хоёр хотод очиод буусан чинь. Мань хэдийг айл хэзээний баахан цагдаа нар ирээд тойроод бүслээ зогсчихсон байдаг۔ Өө хүүти. Гэхдээ яах вэ, одоо нэгэнт Харвиг алдсан юм чинь учиртай даа гэ бодцоон гараа өргөө зогсоо байж байсан чинь. Шоронгийн дарга нь Винсент дээр ирснээ чи ажлаа сайн хийлээ гэдэг. Юу гэнэ вэ энэ чинь, тэгснээ Винсент буу авснаа Лео руу тулгаад чамайг баривчлалаа гэж авдیں۔ Винсент чинь бүр анхнаасаа цагдаа байсан юм, бүр цагдаадаа том албан тушаалтай офицер хүн байсан юм байна. Бүх зүйл эхэлсэн тэр нэг өдөр Харви захиалагчийг алдаг өдөр тэр алуулсан хүн нь Винсентийн дүү байсан юм байна. Тэр өдөр Винсент дүүгээ ашиглаж байгаад Харви Леог барих гэж байсан нэг цагдаагийн ажиллагаа байсан юм байна л да. Гэнтхэн бүх зүйл санаанд ороогүй байдлаар эргэлт хийгээд дүү нь өөрөөс нь болоод үхчихсэн. Үүндээ Винсент өөрийгөө буруутгаад ямар ч эргэлт буцалтгүйгээр энэ хэргийг шийдэхийн төлөө Харвиг барихын тулд Леог байцаахаар нөгөө Харвигийн талаар юу ч хэлэхгүй байгаад байсан болохоор Винсент нэг төлөвлөгөө зохиосон нь Леотой нэг шоронд ороод түүний итгэлийг олж аваад Харвиг олж Балак Орловыг буцааж авах байсан юм байна. Нэг ёсондоо энэ бүхэн бүгдээрээ Винсентийн төлөвлөгөө. Би энэ бүхний дараа би чиний зүгээр л нэг тийм Nobody move! I'll fucking kill him! Only making it worse for yourself. Үйлс хэрэгээ бүтээх зүгээр л нэг төхөөрөмж байсан гэж. Төхөөрөмж гэсэн ойлж байна. Бүгдээрээ доош, бүгдээрээ доош. Зүгээр 50 50 Та нар энэ хүний чинь ээ штэ. Зүгээр би зүгээр алж шүү. Би нурагч чинь алж шүү. Чиний хийх албагүй штэ. Аа, би энэ хийх албатай. Get in the fucking Машинд car! ор. Go! Гэхдээ ямар тэнэг юм те, би заавал ингэх шаардлага байхгүй шүү. Ингээд Лео Винсентэд бүр багтартлаа уурлаад мань хоёр бүр хэдэн минутын турш хоорондоо муур хулгана болж тоглосон. Бүр нэгийн эсрэг нэг бүр буутай хоорондоо буудалцаад бүр байлдаад бүр юу ч болоод байгаа юм. Би бүр юу гэж тайлбарлахаа ч сайн мэдэхгүй байна. You hear that, you piece of shit? You're a dead man! You piece of shit! You are piece of shit. Fucking. Хүрээ. Хоёулаа бүр ингэ зодолдох юм уу те одоо? Алдсан юм шүү дээ. Give up, Leo! This won't end well. God damn it! Leo, come on! We don't have to do Оо. this. Чи наа барахгүйгаа мэдж байгаа шүү дээ. Би чамаар бүх юмаар хэлсэн. Би чамайг бүх үед чамайг аварсан шүү дээ. Миний гэхдээ дүр бүр үнэндээ лүүсэр юм аа баг. Яг үнэндээ ингэх шаардлага байдаг ч юм уу. Чи зүгээр намайг дагаад руугаа явчих болно шүү дээ. Чи яагаад надад алдахыг хичээжээ? My eyes! Бас зүгээр сууж байгаа чамд буул болчихгүй шүү. Би зүгээр сууж байгаа чамд алуучихгүй шүү. Give up, Leo! This won't end well. Get up. Бүх юм дууссан. Бос. Get up. Босооч те. Чи яах гэж тэрийг юм хийгээд байгаа юм бэ атнаа? Чи заавал их албагүй үстэй. Зүгээр хараал идэ, би зүгээр бүх зүйлийг хараал идмээр. Зүгээр. Надад одоо юу ч хамаа ахгүй, зүгээр чамайг алмаар. Зүгээр шоронд ялаа идээд гараад ирчихэлтэй. Заавал нэг нь үхэх шаардлагатай болчиход байгаа. Миний хүүхэд сая л төрсөн, намайг ч мэдэхгүй байгаа. Миний Миний сая төрсөн шүү дээ. Гөлөг минь. Эцээ тэгээ зохиоч дээ. Маа. Йоо, миний хүүхэд. Надад ч гэсэн хүүхэд байгаа юм шүү. Би тэр хүүхдийг чи өөрөө хүчтэй давчна. Аа муу. Маа. Чи анда гэхдээ бодолтой. Би үхчих юм бол миний эхнэр хүүхэд хэн тэжээх юм? Санхүүгийн бололцоогүй. Чи яасан? Чиний эхнэр чинь бол өөрөө амьдарч штэ, яаж хийж байгаад. Тийм биз дээ. Миний эхнэр хүүхдийг хэн тэжээх юм чи? Маа. Ман чинь бүр ийм байшинд амьдардаг байсан юм шүү дээ. Алекс. Чи Машинтай ч байсан. Нэг нь үхэл замтай штэ бороо. Хоёуланд нүүр арга байхгүй. Оо, миний дүр ихтэй бүр арай зээл. Яа, амжнаа. Харж байгаачлан төгсөө бууг түрүүлж авч чадсан. Би үхсэн. Лео үхсэн. Хараал идэж. Йоо. Fuck. болохоор. Оо, үгүй байлгүй дээ. Гэтэл бүр яг болиоч дээ. Яа, төгсөө. Яа. Би өөхөх ёсгүй байсан төгсөн. Би амьдрах. Яа, бай. Гэхдээ чамд үхсэн гэж бодохоор бүр цаанаас дургүй хүрээд байх юм. Яа. Йоо, тайван тайван тайван. Йоо, манай эхнэр наадхаа зүгээр гэрээсээ хөөж гар яг яг одоо наад нэг новшин амьтнаа гэрээсээ хөөгөө гаргаач тий. Яа. Алив наадхаа гэрээсээ зүгээр хөөгөөд явуул. Ер нь алдсан ч яад наадах. Go! Аа. Йоо, нэг хумсын чинээ зайсан ш чамайг алахад ёо. Яа. Иш миний мөхөө одоо чи яаж амьдран даа? Mom? Одоо хэн чамайг тэжээнэ? Йоо. Ой, төгсөө чи ядаж миний эхнэр хүүхдийг нэг сар болгонд тэтгэмжийг өгч өгөөрэй хөөе. Man, I feel bad. Наад нэг хөгийн алуурчин нөхрөө зүгээр хуйлтөө чи. Агуу штэ. Наа чин I know you are. өнчин айлыг ядууруулчлаа штэ. Үгүй ядуу айлыг өнчин болгочлоо штэ. Ийм балай нөхөр чи You want яа. to come in? Аа юу вэ? Зөвшөөрөөш. I'd love to. Тэгээд Аа. Чиний гэр бүл ингээ аз жаргалтай амьдрах юм уу? Миний гэр бүл яаж чаад байгаа юм бэ? Нэг нь сайхан амьдарч, нэг нь муухай амьдарч юм да. Амьдрал гэж те. За яг Нэг нь хөө төгсөө. Би энэ тоглоомоор дамжуул чиний хүн мөн чанарыг харсан. За. Нэг нь амьдарч, нэг нь үхдэг л хорвоо штэ бараа. Чамайг юу гэж боддгийг чинь одоо л ойлголоо. За. Лео үхэж Винсент амьдралаа. Би зүгээр төгсөө төгсөндөө бүр үнэндээ л нэр шарга оцоосон. Юу ч ярмаар юм бэ? Би зүгээр энэ тоглоомын төгсгөлд нь л дургүй байлаа. Заавал нэг нь үхэх албатай байсан ч юм уу үгүй ч юм уу. Та нар тэгээ юу гэж бодож байна коммент хэсэгт бичээрэй. Би яг ямар тоглоом тоглож боцоо л гэж. Сайхан төгсгөл байлаа. Хамтран тоглосон төгсөө. Дуу оруулагч Конкана. Зохиолыг бичиж найруулсан Конкана. За юу гэмээр чи битээ мэдэхгүй. Намайг нүблээ гэж. За үзэгчдээ тэгээ кино тайлах ёо. Тэгээ кино таалагдсан гэж найдаж байна. Тэгээ like, share, subscribe дараарай. Би яг ямар новшин бичлэг хийж байна. За баяртай. Хараал. За баяртай баяртай.